За яг томилогдох бол нэг хэрэг. Тэгээд томилогдохдоо бас нөгөө гендерийн эрх тэгш байдлыг бариад явдаг болсон. Энэ сайн боловч очоод энэ боломжийг харин зөв ашиглаарай л гэдэг зүйлийг би хэлмээр байна. Би тэгээд гол асуудал маань ерөөсөө энэ төрийн албаны хуулийн бас шинэчлэлийг явуулъя гэхээр нэр томьёоноос эхлэж жоохон хүнд байгаа юм аа. Төрийн албаны ангиллыг зөв болгоё гэхээр энэ төрийн болон орон нутгийн өмчийн хуулийг зөв хийхгүй болохоор бас болохоо байчхаад байгаа. Тэгэхээр төрийн болон орон нутгийн өмчийн хуулийг маш чанартай зөв гаргаад төрийн байгууллагт нь ер нь ямар ямар байгууллагууд нь ангиллын хувьд орохоо зөв тодорхойлчвол тэнд ажиллаж байгаа хүмүүсүүд бол төрийн албаагч гэдэг зүйлийг бид нар зөв тодорхойлно. Тэндээ зөв ангилал тогтоох бололцоо бүрдэх гээд байгаа. Тэгээ би ерөнхийдөө бас төрийн алба гэж нэрлэхээсээ илүүтэйгээр нийтийн алба гэж нэрлээсэй гэж одоо хүсдэг. Тэгээ ерөн зүгээр энэ төрийн чиг үүргийг одоо бас мэргэжлийн холбоост шилжүүлнэ. За хуультай зарим нийтийн эрх зүйл шилжүүлнэ гэдэг бол энэ чинь өөрөө бүхэлдээ олон нийтийн өмнө буюу одоо зүтгэж байгаа хүмүүс байхгүй. А үүн дотроосоо яам агентлаг дээр ажиллаж байгаа хүмүүс бол төрийн жинхэнэ албаагчид байгаа. Тэгэхээр энэ зүйлүүдийг ярихын тулд нийтийн албаны тухай хууль, төрийн жинхэнэ албаны тухай хууль, за магадгүй одоо та нөхдөд эрх зүйн байдалтай холбоотой төрийн одоо албаны зөвлөлийн тухай хууль гэсэн ийм гурван хууль болгоод ер нь цаашдаа явъя гэж зүгээр би зүгээр хувьдаа боддог. Тэгээ энэ дээрээсээ гол асуудал нэг хуулийг гурав задлахтай биш. Гол нь одоо төрийн албан хаагчдынхаа ангилал, за үүнийгээ дагасан сонгон шалгаруулалт нь зөв явдаг байх, за шаардлагууд нь зөв тавигддаг байх. За эргээд энэ төрийн алба нь нэг ажилласан жилээр гэдэг юм уу, түрүүн бас хэд хэдэн гишүүн хэлж байна лээ. Энэ зүйл биш, бүтээмжийг илэрхийлэх. Өөрөөр хэлэх юм бол шинэ залуучууд бас орж ирж салхи эргүүлдэг байгаасай гэж хүсэж байгаа. Өөрөөр хэлэх юм бол магадгүй нэгдсэн үндэсний байгууллага, түүний төрөлжсөн байгууллагад, олон улсын байгууллагад тэр байгууллагын шаардлагыг даваад орчихсон тэр монгол залуучуудыг ингээд төрийн албандаа урьж ажиллуулахад ажилласан жилээр нь боодог ч юм уу, чи шалгалт өгөөгүй юм ч гэдэг юм уу, ийм зүйлээр ингээд боомилдог. Тэгэхээр уг нь бид нар одоо манай Монголынхон гэлтгүй бас олон улсын нэгдсэн үндэсний байгууллагын ийм байгууллагуудад хүлээн зөвшөөрөгдөөд байгаа тэр экспертүүдийг уг нь төрийн албандаа урьж оролцуулдаг энэ бүтээмж, шинэ соёл, шинэ хандлагыг, шинэ мэдлэг, инновацийг авчрах тэр бололцоог нь бас бүрдүүлээч гэж хүсэж байгаа. Тэгэхээр энэ зүйлүүд рүү бас нэг жоохон одоо бас анхаарч ажиллахад та нөхдийн бас санаачлаг идэвхтэй байгаасай гэж хүсэж байна. Тэгээд ерөн энэ төрийн албаны хууль тогтоомжийг мэдээ судалж байгаа байх. Ерөнхий одоо маш товчхон та хэд маань өөр өөрсдийнхээ байр суурийг нэг дүгнж хэлээч яг юун дээрээ бас одоо асуудлуудыг илүү их фокуслж энэ хууль тогтоомжийг сайжруулах ёстой гэж бодож байна гэдэг зүйлээ бас нэг товчхон үгээр хэлээч гэж би хүсэж байгаа. Тэгээ өнөөдөр энэ төрийн албанд бол маш цөөхөн хүний За, гурван нэр дэвшигчээс гурвуулангаас асуулт асуулаа. Төрийн байгууллагын байнгын хорон дээр танилцуулагдсаны дараалан дагуу Лхагвасүрэнгийн Золзаяа. Дөрөвдүгээр индэр. 1 минут. За, та бүхэнд энэ өглөөний мэндийг хүргэе. За, төрийн албаны хууль одоо өнөөдөр хүчин төгөлдөр мөрдөж байгаа хууль бол одоо 17 онд батлагдаад 19 оны 1 сарын 1-ээс хүчин төгөлдөр мөрдөгдөж явж байгаа. Энэ хууль дээр бол сонгон шалгаруулалт, хяналт шалгалтын ажил, за сургалт, нийгмийн баталгааны асуудлыг бол нэлээд сайн тусгаж өгсөн гэж бодож байна. За, энэ хуулийг хэрэгжүүлэх, төрийн албаны хуулийн хэрэгжилтийг хангах хүрээнд бол 47 захиргааны акт өнөөдөр үйлчилж байгаа. Хуулийн хэрэгжилтийн шинэ төрийн албаны хуулийн одоо хүрээнд бол сонгон шалгаруулалтын асуудал бол нэлээд сайжирсан гэж үздэг юм байна. Сонгон шалгаруулалт бол 2017 оноос бол бүрэн цахимдсан. За, хяналт шалгалтын ажлуудын үр дүн бас эерэг үр дүн үзүүлээд явж байгаа. За, төрийн албан хаагчийн ёс зүйн хууль батлагдсантай. За. Цэнддаваагийн Амартөгс 1 минутанд багтааж хариулна. За, төрийн албаны тухай хуулийн хэрэгжилтийг сайжруулах хүрээнд шинэчлэх чиглэлүүдийг бол ерөнхийдөө бас судалж байгаа. За, юуны өмнө төрийн албаны үйл ажиллагааны хүрээг шинэчлэн тодорхойлох, яг ямар эрх зүй чадамжтай үүрэг хүлээж ажиллах вэ гэдгийг тодорхойлох төрийн албаны тухай хууль, за төрийн албан хаагч үйл ажиллагаагаа хэрэгжүүлэхтэй холбоотой хөдөлмөр эрхлэлт болон эрх зүйн байдалтай нь холбоотой төрийн албан хаагчийн эрх зүйн байдлын тухай хууль болон одоо бусад зохицуулалтыг оруулсан ийм хууль тогтоомж болгож илүү сайжруулах саналтай санал нэг байна. За, ингэхдээ бас төрийн албан хаагчийг үйл ажиллагааг нь дэмждэг, нөгөө талаар үйл ажиллагаа гүйцэтгэлийг нь үнэлдэг шударга ил тод систем, дээрэс нь урамшууллын механизмыг илүү сайн болгох тал дээр анхаарах ёстой. Сонгон шалгаруулалтын тухайд бол чиг үүрэг. Бадамдоржийн Төгсцэнгэл дөрөвдүгээр индэр. Сайнзэрэг гишүүний асуултанд хариулъя. Төрийн албаны төв байгууллага нь иргэдэд ойр, уян хатан, санаачилгатай, чадварлаг, манлайлал бүхий төрийн албыг бүрдүүлэхийг бол эрхэм зорилгоо болгосон. Тиймээс төрийн албаны шинэтгэл нь бол зөвхөн байгууллагын бүтэц, хууль эрх зүйн өөрчлөлтөөр хязгаарлагдахгүй. Энэ нь иргэн төвтэй илүү ухаалаг, тогтолцоонд чиглэсэн тасралтгүй хөгжлийн үе шат, үйл явц гэж харж байна. 2025 оноос бол орчин үеийн хөгжлийн чиг хандлагыг шинэтгэлийн суурь болгож, мэргэшсэн тогтвортой, оновчтой бүтэц зохион байгуулалт бүхий инновацлог төрийн албыг төлөвшүүлэх шаардлагатай гэж харж байгаа. Баярлалаа. За, Нандздын Наранбаатар гишүүн асуулт асууж үг гэлээ.